За сайн байцгаана уу? За нийт төгөлдөр ТВ үзэгчдийн өдрийн амгалан ингээ хэлтхийа. За өнөөдөр 20 оны 2 сарын 21. За ингээд Washington DC-ийн хотод үд болж байна. Үдийн цайнд орж байна. За ингээд товчхон видеогоор та бүхэнтэйгээ одоо дахин уулзж байгаа да. Баяртай байна. За таах мэдэж байгаа Америкийн нэгэн улс шин цааш ялбнаас энэ public charge rule боёо одоо улсын халамжийн тэтгэмж авсан хүмүүсээс Америкийн нэгэн улс цаашлах хөрөгдөл боёо ногоон картны хөрөгдлийг татгалзах тухай. За ийм журам гарсан. За энэ журам өнгөрсөн жил гарсан боловч одоо шүүхийн маргааны улмаас хойшлсоор одоо энэ жил хэрэгжин эхэлж гэж байна. За энэ тухай урд нь би нэлээд хэд хэдэн үед таахын төрөгсөн байгаа. Таахын эдгээрийг үзсэн байхаа. Хэрвээ үзэж амжаагүй бол эдгээр линкээр орж таахын бас нөхөн үзээрэй. За ингээд энэ журмын одоо хамгийн чухал хэсэг бол хэрэгжиж эхлэх он сар өдөр байгаа. За одоо 2 сарын 24 буюу ирэх даваа гарагт энэ журм хүчин төгөлдөр хэрэгжиж эхлэх гэж байна. За энэ түрүү видеон дээр бас дурдсан байгаа. Энэ 2 сарын 24-нөөс өмнө бэлэн мөнгөн бос тэтгэмж авсан хүмүүсийн одоо халамжийн тэтгэмж авсан хэсгийг одоо буцаан тооцохгүй гэдэг ийм шүүхийн шийдвэр гарсан. Тийм учраас хэрвээ 24 болон 24-нөөс хойш ногоон картны хөрөгдөл гаргаж байгаа бол бас энэ талаар бодолцож үзэх ийм шаардлага үүсэж байна. За тэгээ видеоны мөрөөр маш олон одоо асуултууд ирсэн байгаа. За эдгээр асуултуудын одоо ихэнх нь одоо энэ public charge rule-тэй холбоотой. За ямар хүмүүс энэ одоо журм үйлчлэх вэ гэдэг асуултууд голчилж байгаа маа. За тэгээ эдгээр асуултууд одоо за нэг чигтээ хариулт өгөхөд их төвөгтэй нөхцөл байдал байгаа. За та тэрийг таахан гэн ойлгож байгаа. За юуны өмнө албан ёсны одоо журам дээрээ за энэ журамд ямар хүмүүс хамаарахгүй вэ? Ямар хүмүүст хамаарах вэ гэдэг за энэ нөхцлүүдийг маш тодорхой бичиж өгсөн байгаа маа. За Америкийн нэгэн улсын одоо иргэншил цагаашлын албаны вэбсайтн дээр гарсан албан ёсны мэдээгээр за энэ журамд дараах хүмүүс одоо хамаарахгүй гэдэг энэ нөхцлүүдийг маш тодорхой ингэж зааж өгсөн байгаа. За үүнд нэгдүгээрт өргөдөл гаргаж байгаа одоо хүнээс өөр хүний нэр дээр нэн ялангуяа 21-ээс доош насны одоо хүүхдүүдэд авж байгаа тэтгэмжүүд. За үүнд эмнэлгийн даатгал байж болно. За хоолны мөнгөний хөнгөлт байж болно. За сургуулийн хоол гэх мэтлэнгээр. За энэ хүүхдүүдэд авж байгаа тэтгэмж аав ээжийн гаргаж байгаа өргөдөл хамаарахгүй гэдээ маш тодорхой заасан байгаа. За мөн нөгөөтэйгүүр Америкийн нэгэн улсын одоо Америкийн нэгэн улсад амарчж байгаа хүмүүст the Medicaid буюу иргэдийн даатгал авсан нөхцөлд энэ жин хамаарахгүй гэдээ маш заасан байгаа. Яагаад гэвэл энэ хүн Medicaid гэдэг даатгалыг өөр дээрээ биш Америкийн нэгэн улсын иргэн буюу төрж байгаа хүүхдэд авч байгаа учраас хамаарахгүй гэж заасан байгаа. За мөн одоо дараачийн англилд болвол Америкийн нэгэн улсад хоргодох хэрэг үүсэж байгаа буюу асаалм. За мөн дөрвөгч иргэдэд энэ журам хамаарахгүй гэж заасан байгаа. За мөн нөгөөтэйг өөр бас ирж байгаа асуултуудын чамгүй хувийг нь за одоо ногоон карт дээр иргэдэд яаж нөлөөлөх вэ гэдэг асуулт байгаа маа. За ногоон карт дээр иргэдэд энэ public charge rule огт хамаарахгүй гэдэг нь заасан байгаа. Нэг ялангуяа Америкийн нэгэн улсын иргэншил дүрэгдэл гаргаж байгаа ногоон карт дээр иргэдэд public charge гэдэг нүрэлийг одоо авч хилцэхгүй гэж заасан байгаа маа. За тэгэхээр дахин хэлэхэд одоо ногоон карттай байгаа иргэдэд энэ хөө public charge rule ямар нэгэн байдлаар нөлөөлөхгүй гэдгийг ганцхан бий биш Америкийн нэгэн улсын иргэншил цаашлын албаны албан ёсны тайлбар дээр маш тодорхой хэлсэн байгаа. За мөн одоо өөр
мочуудад амьдарч байгаа цагаачлын одоо хуульч нар бас энэ тодорхой энэ талаар маш тодорхой бас тайлбарлсан байгаамаа. За ингээд өөр чинь одоо орхитолсон юм юу аалаа. За ингээд ямар тайч энэ хүү журам болов 2 сарын 24-өөс хэрэгжиж эхэлнэ. 24-өөс хойш 24 болон 24-өөс хойш үргэлж гарч байгаа хүмүүс хэрвээ одоо яг үргэлж гарч байгаа үндсэн үргэлж гарч өөрийн нэр дээр ямар нэгэн халамжийн тэтгэмж авч байгаа болвол энэ журамд одоо нөлөөлөх нэ. За гэхдээ эдгээр нөлөөлөх хүмүүс нь шинээр үргэлж гарч байгаа хүмүүс боёо нөгөө Америкийн цусын одоо ногоон карт авахаар үргэлж гарч байгаа хүмүүс тамарна. Ногоон карттай хүмүүс ямар нэгэн байдлаар хамаарахгүй гэдэг юм гол зүйлийг хэлий. За тэгээд нөгөөтэйгүр за сайн миний ярьдаг болвол ерөөсөө л альбан ёсны одоо журам дээр дүрдсэн ийм зүйлийг одоо ярьлаа. А гэтэл яг амьдрал дээр бас нөхцөл байдал одоо трүүжи ярьсантай адилхан ийм сайхан байхгүй байна. За үүнийг яагаад хэлж байгаа юм бэ гэхлээр одоо хэдийгээр одоо паблик чарж үрүүлийг жишээ татж ярих юм бол медикед авсан хүмүүст одоо үйлчлэхгүй ээ. За бэлэн мөнгөн одоо бус хэлбэрээр тэтгэмж авсан бол мөн үйлчлэхгүй ээ гэд. Заацсан байгаа боловч тухайн өрөвдлийг хэрэн хилэлцэж байгаа цагаашлын албаны офицерт одоо шийдвэр гаргах эрхийг олгоцсон байдагт хамаг одоо утга учир оршиж байна. Мөн одоо Мэргэнэц улсын одоо агарын одоо хил дээр байгаа буюу Нисконгосны одоо буудал дээр гайл дээр байгаа цагаачлын гайлын албаны ажилтнанд одоо шийдвэр гаргах эрхийг 100% өгсөн байдгаа. Үүн дээр хамгийн гол утга учир оршиж байна. За үүнийг яагаад яриад байгаа юм бэ гэхлээр одоо нэлээн хідэн тохиолдол одоо яг миний мэдж байгаагаар одоо гарсан. За эдгээр тохиолдлууд нь юу байэ гэхлээр одоо Америкийн нэгэн улсад амьдардаг оюутны визээр болон төр визээр одоо амьдарч яваад за Монгол руу төр хугацаагаар чөлөөгөр юм уу зорчоод буцаж ирэх үед гайл дээрээс буцаасан тохиолдол гарсан. За эдгээр буцаасан одоо үндэслэлүүд нь Америкийн нэгэн улсад байхдаа үнэнгүй үйлчлэг авсан. За бүр тухайлах юм бол Medicaid даатгал авсан. Medicaid даатгалаар төрсөн. За үгүй бол үнэнгүй эмнэлэгт үзүүлсэн гэдэг ийм үнслэлээр буцаасан тохиолдол гарсан. За энэ талаар бас бодолцож үзэхэд илүүтэхгүй маа. За ингээд дүгнэж хэлэхэд Америкийн нэгэн улсад амьдарч байгаа төр хуцаар төр визээр оршин сууж байгаа хэрэгэд ямар нэгэн одоо улсаас үзүүлдэг үнэнгүй тэтгэмж авахсан нөхцөлд Америкийн нэгэн улсад амьдарч байх үедээ ямар нэгэн сөрөг үр дагавар гарах нь бол одоогоор байхгүй. Үнгүй одоо үйлчлэгээ авсан гэдэг үнслэлээр одоо цаашдаа мэдээж олонбар тухайн оны визийг цослох ч юм уу ийм асуудал бол гардаггүй. Хамгийн гол асуудал нь тухайн хүн Америкийн нэгэн улсаас гараад буцаж орж ирэх үед ийм асуудал үүсэж байна. Тийм учраас бас энэ төр хуцаагаар орсон сууж байгаа нэг ялангуяа оюутны визээр одоо амьдарч байгаа хэрэгэд Америкаас гараад буцаж орж ирэх төлөвлөгөөтэй байгаа бол бас энэ талаараас дотоод бодолтой байхад илүүтэхгүй нэ. За энэ бол таамгаар ярьж байгаа зүйл биш, баримтд тулгуурлаж ярьж байгаа маа. Ийм тохиолдол гарсан гэдгийг бас энэ дашрам тоохонд анхааруулсан хэлж байгаа маа. За ингээд 24-өөс 2 сарын 24. За энэ бол public charge rule хэрэгжиж эхлэх өдөр. За энэ өдөр одоо магадгүй та үйлдэл гаргах чиг бол маргааш одоо шууданд хийхэд шуудангийн өдрөөр тооцдог учраас өнөөдөр юм уу маргааш шууданд хийсэн одоо үйлдэлийг 24-өөс өмнө одоо үйлдэл гаргасан гэж тооцноо. Хэдийгээр тухайн шуудан нь 24-ний дараа очисон ч гэсэн тухайн шуудангийн тамга дарагдсан өдрөөр тухайн хүний үйлдэл гаргасан одоо хугацааг тооцдог юм аа. Хэрвээ та ямар нэгэн үйлдэл гаргаж байгаа. Ямар нэгэн гэдэг маань одоо ямар нэгэн үнслэлээр Америкийн ногоон карт авах үйлдэл гаргаж байгаа бол улмаар та өмнө нь ямар нэгэн одоо улсын халамжийн тэтгэмж авч ирсэн бол 24-өөс өмнө шууданд хийхийг зөвлөж байна.
За ингээд 24-нээс хойш энэ журам хэрэгжиж эхлэн хэрвээ та ямар нэгэн одоо хамжинд тэтгэмж авч жаваад үйлдэл гаргах юм бол цагаашлын албаны ажилтан одоо энэ хөө өргөдлийг татгалзах эсэх шийдвэрийг тухайн өөрөө гаргана. А тухайн шийдвэртэй таны одоо хамжинд тэтгэмж авж байсан эсхийг бас харгалзаж үзэх нэ. За ингээд видео нэг төсгөлд бас нэг зүйлийг одоо анхааруулж хэлмээр санагдаж байгаа маа. За тэр юу вэ гэхлээр одоо хэдийгээр энэ журам дээр одоо ингээд тодорхой заасан байгаа боловч энэхүү public charge гэдэг одоо журмыг хэрхэн одоо ойлгож хэрэглэх нь тухайн одоо хэргийг хянан хэлэлцэж байгаа ажилтнаас шалтгаална гэдэг одоо энэ анхааруулгыг хуульчнаар одоо өгж байгаа. За үүн дээр одоо 2-3 зүйлийг маш тодтогж ингэж одоо хуульчнаар өөрийн хэрэглэгч нартаа хэлж байгаа маа. За тэр нь юу вэ гэхээр public charge гэдэг одоо энэ үнэлслэлийг зөвхөн одоо авч байгаа хамгийн тэтгэмжтэй үнэлслэхгүй. За өөр нэг одоо public charge орж магадгүй гэдэг ийм одоо сэжиг ийм таамгийг одоо бас гаргаж болно. За тэр сэжиг таамг нь одоо юу байж болох вэ гэхээр нэгдүгээр тухайн хүний нас. Нас гэдэг маань юу гэсэн үг вэ гэхээр нэгдүгээр тухайн хүн одоо хэтэрхий залуу байж болно. Залуу гэдэг маань тухайн одоо ажил хийх одоо хангалттай орлого олох юм боломж байхгүй. Аа үгүй болвол тухайн хүний одоо хэтэрхий хөшин байх юм бол бас тухайн хүн public charge буюу одоо хэдтэй ирээдүйдээ Америк нэгдсэн улсын байнгын оршинлогч болсны дараа халамжийн нэтгэмж авах ийм эрсдэлтэй гэж үзэх. За ийм нэг үнэлэл байна гэж ярьж байна. За магадгүй одоо 50-60 гарсан хүмүүс одоо full time ажилд ороод тэгээд хангалттай орлого олоод цааш амьдрах энэ одоо нөхцөл бага учраас тухайн хүний одоо насаар одоо үнэлж тухайн хүний public charge буюу улсаас халамжийн нэтгэмж авч болох эрсдэл бүхий хүмүүс үзнэ гэдэг ийм үнэлэл гаргаад 50 гэдэг бас анхааруулгыг өгж байгаа маа. За мөн хоёрдугаарт нь одоо хуульч нар өөрийн хэрэглэгч нартаа юу гэж анхааруулж байна вэ гэхээр тухайн хүний ам бүлийн тоос нөлөөлнө. Ягаадгүй л одоо олон хүүхэдтэй байна гэдэг маань тухайн хүний орлого одоо олон хуваагдана. А хэдийгээр тухайн одоо хангалттай ажил хийж байгаа ч гэсэн олон ам бүлтэй байх тусам тухайн ирээдүйдээ бас улсаас тэтгэмж авах халамж авах ийм эрсдэл бүхий одоо иргэн гэж үзэх ийм үнсэл болно гэж бас анхааруулга явуулж байгаа маа. За ингээд товчхондоо энэ 24-нээс хойш одоо цагаашлын албаны ажилтан тухайн өргөдөл гаргаж байгаа хүмүүсийн халамжийн нэтгэмж авсан эсхийг үзэх нь байна. А нөгөөтэйгүр хэдийгээр халамжийн нэтгэмж аваагүй байгаа ч гэсэн тухайн хүн ирээдүйдээ халамжийн нэтгэмж авах уугүй юу авч болох эрсдлийг нь бас тооцох нэ гэдэг. За ийм анхааруулгыг хуульчдын зүгээс одоо өөрийн хэрэглэгч нарт хандаж ингэж бас хэлж ярьж байгаа маа. За энэ бол заавал тэгнэ гэсэн үг биш. Ямар ч байсан монголчууд даваас анхааруулж мэдээлэл хүүднээс одоо эдгээр зүйлийг ярьлаа. За ингээд та бүхэнтэй цааны цагаараа тавчхан уулзлаа. За дашрам дэлхэд одоо манай сууг төлбөртэй гишүүн нэлсүүлдэг болсон байгаа. За цаашдаа манай хаас гарч байгаа зарим видео, зарим мэдээлэлүүд зөвхөн төлбөртэй гишүүдэд нээлттэй байх. За ийм одоо бас туршилтын журмаар юм хийж эхэлсэн. Хэрвээ та манай сувгийг дэмждэг бол бас манай төлбөртэй гишүүн болж манай сувгийг бас санхүүгийн хувь дэмжих энэ боломж бас танд олддож байгаа. За ингээд та бүхэнтэй дараа дараагийн сонирхолтой хэрэгцээтэй чухал мэдээллүүд төр байнга уулзах болноо. За ингээд дараагийн видеоор та бүхэнтэй уулзах хүртэл түр баярлалаа.